За сайн байцгаана уу өдрийн минь. Одоо цаг өдрийн 1 цаг болж байна. За тэгээд хайр киноны маань зураг авалт одоо дөнгөж эхлэх гээд ажил дээрээ ирээд байж байна. Яг ажлынхаа гадаа машина тавих гэсэн чинь маш олон машинтай ингээд тавих газар алдахгүй зөндөө машин тавилаад тавьж байна. Ямар ч хэлээс өнөөдөр бол маш гайхалтай өдөр болох байх. Ягаад гэх юм бол бид нар киноныхаа бас чухал чухал сценүүдийг өнөөдөр авах болно. Тэгээд та бүхэн миний нэг өдөртэй хамтдаа аялцгаая. Манай багийнхан өнөөдөр гэрийн дотоод зургнуудыг бол авч байгаа. Оо, сайн уу? Сайн уу? Сайн байна уу? Баярлаа. Гэртээ урьсан баярлаа. За, энэ манай зураач үрээ байна. Тэнд манай найруулагч Мөгийн ах маань сууж байна. Яа, Мөгийн ах их ууртай харж ийн. Авторч ийн гэж харж ах шиг байна. За энэ монтажч байна. Хай. За сайн уу? Өдрийн минь. Өдрийн минь. За энэ манай супер киноны одоо мейкап хийдэг супер артист байна. Гоо ман. Хэн он гэж дуудахстай? Хейо. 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 Хай хейо. Зэр чи нөгөө зөөл юм бол тэндээ одоо хэлнэ. Одоо юм дандаа л өндөр. Яг оруулалттай аюулгүй. Хоёул их нь яг сэний ярьсаар гэдэг нь бол за энэ хоёр өстэй. Үнэ хэсэг авч жоох юм. Сэв ярьж. Бай. За манай ган гоян манай voice шилдэг оролцогч. Та бүхэн voice-оор гайхалтай дуу хоолойг ирэх сонссон байх. За. Зурглаач тийм багийнхан байна. Энэ манай хүүхэн сэний татаа өглөөний. За энэ хүн баган болов. А энэ түн байхгүй юм шиг байна. Happy Valentine's Day. Өөрөөр хэлбэл баяртай удаа хэлэх юм лээ. Удаа байгаа. Удаа байгаа, байгаа. Удаа байгаа. Удаа байгаа. Тэг би ч одоо хамаг юм санаа зовоод явчихсан шүү. Хай. Хай. Яа бодгоо дууссан уу? Дууссан. Хуцаа хуцаа явж байна. Аа, ямар гоё. Хамаг гоё. Хаан сэлэх гээд тээ. Тийм ээ. Гэтэ байгаа өглөөний цай ууж байгаа. Аа, хаан сэлэх ямар гоё. Ата хаахан хэ. Мэйх саха. Гоё гоё даваатай гоё мэдрэлтэй юм байна. Баяр хүрээ. Тогой. Хара, өглөөний өглөөний цай ууж байгаа. Энэ баштай байж. Гэтэ арай болон хүлэн л таа. Бүхтэй хаолно. Төрөө явуулна. Төрөө явуулна. Ажилтны явуулна. Энэ манай хүү. Тэр эсвэл шууд. Ажилтны. Сэн өгөөрэй. Сэн өг. За. Мис усод яаж ярьдаг юм бэ? Оо, сайхан бицад баажаа гэж юм. Мис усод яаж ярьдаг юм бэ? Миний аз үзүүлч. Ер нь бол мис хүмүүс ихэнхдээ мис бид нар чинь юмныхаа те наану цаану юмыг бодоод өнөөдрийнхөө асуудлыг шийдээд гар байгаа
За одоо энд сцен авч эхлэх гэж байна. Тэгээ бид хэд нэгэн хөрөлттэй оролттой хэцүү сцен авах гэж байна. Тэгээд яг юу ч хэрэглэхээ басаа хэлж мэдэхгүй л энэ хэрэглэх болохоор байгаа юм байна. Одоо юу болохыг харцгаая. За явж үзлээ шүү. За яваа. За сарна би чам шиг ийм юмхтэй хөрөөсөө харж байгаа юм. Чи бол миний амьдрал дээр хүчтэйсэн. Чи тэгэл чи тэгэл тэр. Яаж чи ингэж хэлж чадчихна? Тэгээ бас амтгүй нэ хэрсэлээр угаас уухгүй чам зүг гарч ийн үү тэгэл нөгөө хоол мол ирвэл рүү хараа явчих. Ерөөсөө хэрэглэх сегвэл тодорхой. Тий хэрэглэх сегвэл бас сайн тодорхой болохгүй бол тий. Тэгээд бас дүрээ сайн бодохгүй нөгөө хэрэглэх сегв нь айтаахан байхгүй нөгөө дөрүүдэд муухан харагдуулчих. Одоо жишээ нь би одоо чамаас чам хоолыг сонирхдаг. Тэгээ хүүхэн би исто мэдэн зэдэн гэх юм бол би араар тавьсан болж тарах гэдэг байхгүй. Тэнгүү чи бол хоол хийж чаддгүй ачаагүй эмэгтэй гэж хэлэнгүү чи хоолноос өөр юм идэхгүй эрэгтэй хүн болж хувирчих гал тэгээд. Гэтэ энэ бол илүү нөгөө би нэ хүндлэл хүндлэл гэдэг зүйл байхгүй болсноос олж хэрвэл үсэж байгаа яг юм. Шалтгаан нь болж байгаа. Саяних бол гэтэ тест байсан шүү манайхан тий. Зүгээр ноорог байдлаар учраас жинхэнэ текст биш яг жинхэнэ авахлаар бид нар чи хөөхтэйгээ явах аа. Яг ингээд зохиол дээр энэ хэрүүлийг бичнэ гэхээр айгүй төвхтөө тэр энэ зохиол дээр бол ингээд яг иймэрхүү байдлаар муутлцснаа гэдэг юмар бичсэн байгаалоос яг хэрүүлийг бол импровизацаар жүжигчэд өөртөө явах байгаа. За найруулагч чинд юу гэж байгаа харъя. Тэгэхээр таныхаа шотуудыг бас бүртгэхэд болохоор нь үгүй юу гэе. Сая бол ерөөхдөө бид нар юу хийсэн гэхэлэр яг чихнээс сцен авахлаар камер хаанаас эхлэн хүн хаан зөксөж явах хэвээр байх гэдэг тэр одоо норк тий бэлтгэлийг бол хийсэн маа. Энэ ямар гоё план бай тээ ингээд гарсан тий. Өчөөрэ. Дөөш дөөш. Чи яа миний хүчтэй над руу шилжчих. Чи хүндлэр гэж байхгүй юу? Аа, бэлэн дуу. За очлоо. Тийм. За дөнгөө сая зураг маань дуслаа. Одоо шөнийн 3 цаг болж байна. Тэгээ өглөө 12 гэж эхэлсэн. Нийтдээ 15 цагийн зураг авалтыг өнөөдөр бол хийлээ. Тэгээд одоо бүх зургууд дуссан учраас шүдээ угаагаад нүрийнхэн бодгийг арилгуулад тэгээд гэртээ хайрч амд байна. Айгуу ортол дээр аа. За ямар ч хэлээс шүдээ угаачлаа. За гараа угаачих. Тэгээд ерхэтэ бол ядраад байгаа учраас баг гэрте очиод өөрөө нүүрднийхэн бодгийг арилгахад унтчихэ гэж бодож байна. Ингээд бүхэл бүтэн нэг өдрийн туршид надтай хамт миний яг нэг өдөр хэрхэн одоо өнгөрдөг тухай бас хамтдаа үзэж сонирхож байгаа та бүхэнд бас маш их баярлалаа. Тэгээд нэг зүйлийг хэлэхэд өдөр болго ингэж өнгөрдөггүй, өдөр болго 15 цаг ажиллана гэж байхгүй. Аа тэгтээ хамгийн жижигчүүний хамгийн гоё зүйл нь юу вэ гэхээр өдөр болго амьдралын өдрүүд бүгд өөр байдаг. Энэ өдөр дахин тавтагдчихгүй, энэ өдөр маргааш болохгүй, бид нар маргааш жишээлбэл гадаа зураг авалттай шал өөр одоо маршрутаар шал өөр цагийн хуваараар тий өөр өөр хүмүүстэй ажиллаж өөр өөр хүмүүстэй уулзаж явдаг юм байгаа. Тэгэхээр намайг яагаад 15 цаг өдөрт ажиллахад тий бүх сэтгэл зүрэг энерг ирч хөвч зүрх сэтгэлээ гаргаж дайчилж ажилладаг вэ гэж одоо асуух юм бол яагаад гэх юм бол энэ хийж байгаа зүйлдээ би маш их дуртай, хайртай. Хайртай учраас энэ манай намайг маш их аз жаргалтай болгохдөг миний амьдралын өдөр болгон өөр бид учраас энэ амьдралтаа би маш их хайртай. Та бүхэнд ч хэлэгсэн амжилт хүсье.